Энэ холбооны төрийн бус байгууллагын тухай хууль орж ирж байгаа нь сайн хэрэг. Тэгээ хуулийн гол зорилго бол бас нэлийн замбрааг байгаа холбоод төрийн бус байгууллагуудыг бас цэгцлэх, чурман цэгцэнд нь оруулах юм зорилготой байгаа байх гэж итгэж байгаа. За эхний асуулт бол энэ төрийн зарим чиг үүргийг мэрэгжлийн болон бусад холбоодоор нь хийлэх бас их үр дүнтэй байдаг юм аа. Тухайлах юм бол энэ олон нийтэд нөлөөлөх нөлөөллийн одоо арга хэмжээнүүдийг одоо холбоодоор нь зохион байгуулах үр дүнтэй. За энэ спортын урлагийн одоо төрөөс зохион байгуулж байгаа томоохон одоо аянууд, сургалтын одоо арга хэмжээнүүд гэдэг юм уу. Эдгээр ажлуудыг бол энэ холбоонуудтай нь гэрээ байгуулад хийлгэх нь бол их үр дүнтэй байдаг юм аа. Тийм учраас энэ шинэ хуулийн төсөлд энэ одоо ямар ямар төрлийн ажил үйлчилгээнүүдийг энэ холбоотоор хийлгүүлэхээр одоо зохицуулт оруулсан, ямар нь одоо хориглож байгаа. За төрийн чиг үүргийг холбоотуудаар гүйцэтгүүлэхдээ ямар шаардлага тавих юм, яаж сонгон шалгаруулах юм, ямар хууль эрх зүйн үрээн сонгон шалгаруулж явах юм гэд ингээд магадгүй нэг одоо ажил үйлчилгээ, ялангуяа нэг удаагийн чиглэлийн ажлуудыг бол холбоотуудаар хийлгэхэд их үр дүнтэй байдаг. Хэд хэдэн холбоотууд саналаа эрэлүүлэх юм бол яаж шалгаруулах вэ гэд ингээд яаж эренбэлж дугаарлах вэ гэдэг асуудлууд гарч ирнэ. Дараагийн нэг асуудлын нэг чиглэлийн одоо чиглэлээр одоо маш олон холбоотууд үүсгэн байгуулагдаж одоо явдаг, давхарцсан одоо үйл ажиллагаа чиг үүргэнд давхарцсан олон холбоод байд юм аа. Тэгэхээр одоо энэ шинэ хуулиар эдгээрийг одоо цэгцлэх, нэгтгэх одоо ийм чиг үүрэг зорилго байгаа юу. Тухайлах юм бол одоо энэ аймаг орон нутагт одоо ахмадынхаа холбоотой хамтраад ингээд одоо гэрээ байгуулад ажиллах гэхээр дахиад бас ахмадын холбоо гэдээ ингээд Монголын ахмадын холбоо, Монголын чөлөөт ахмадын холбоо гэх мэтлэн одоо олон холбоонууд гарч ирээд ингээд бүгдээрээ одоо гэрээ байгуулж ажилланаа гэдэг асуудал тавигддаг. Энэ нь цаашдаа ингээд тухайн одоо бүс нутагта байгаа ахмадуудаа хооронд нь хуваа хаглах гэдээ ингээд асуудлууд зөндөө үүсдэг. Энэ манайх бол жинхэнэ холбоо нэгаамаа гэд ингээд одоо хоорондоо асуудлууд үүсээд тэгээ төрийн байгууллага алинтэй нь яаж хамтарч ажиллах уу гэдгээс үүдтэй сонгоход хэцүү болоод тэгээ нэгэнтэй сонгоод гэрээ байгуулцдаг нөгөөдөл нь гомддаг ийм одоо асуудлууд гарч ирдэг юм аа. Энийг одоо зохицуулдаг тийм юу байна уу? Бас дараагийн нэг асуудал нэг хүн одоо маш олон төрийн бус байгууллага холбоодуудын тамга гэрчилгээ одоо захирал удирдлага нь болцсон, тэргүүн нь болцсон одоо яваад байдаг. Тэгэл одоо үүнийгээ дагаад одоо энэ тэр чиглэлийнхаа одоо салбарын хүмүүсийг одоо хооронд нь хуваадаг, талцуулдаг, барьдаг ийм одоо асуудлууд байдаг учраас энэ холбоог одоо үүсгэн байгуулах, тэргүүнийн сонгох барих одоо эрхийн өгтөө энийг одоо харгалзаж үзэхээр хуулийн тусгасан уугүй юу гэдэг ийм одоо гурван асуулт байна. 83 онгоос сайд хариулна. За Наранбаатар гишүүний асуултанд хариулъя. Тэгээ яалтчгүй энэ эрхцүүн бас шинжлэх ухааны бол зохицуулах шаардлагатай байгаа асуудал бол мэрэгжлийн холбоотой асуудал байгаа. Мөн төрийн зарим чиг үүргийг бас мэрэгжлийн холбоодоор төрийн бас байгууллагуудаар бас гүйцэтгүүлэх асуудал бол өнөөдрийн байдлаар бол зохицуултгүй яваад ирсэн. Тэгээ үүндээ холбогдуулаад бол хуулийн төсөлд бас тодорхой заалтууд туссан байгаа. Мэрэгжлийн холбоотой холбогдуулаад 33 дугаар зүйлд бол тодорхой яг онцлог бүхий холбоо гэдэг 5 дугаар бүлэгт тодорхой заалт орсон. Тэгээ мэрэгжлийн холбоот гэдгийг тодорхойлохдоо тухайн салбар дахь мэрэгжлийн холбоог ерөнхийдөө нийтийн эрх ашигт үйлчлэх зорилготой тухайн салбарын хүрээнд тодорхой зохицуулт хамрагдах этгээдийн олонхийг эсвэл харьцангуй олонхийг нэгтгэсэн гишүүнчлэлтэй байна гэж заасан. Гэхдээ мэдээж бас бид нар одоо иргэдийн эвлэлтэн нэгдэх эрхийг бас хуулиар хязгаарлаж болохгүй. Тэгэхээр бас нэг зорилгоор одоо бас хит хитэн холбоо байгуулагдах одоо боломж бол нээлттэй байгаа. Төрийн зарим чиг үүргийг бол холбоодоор гүйцэтгүүлэх асуудал бол хуулийн төслийн 8 дугаар зүйлд орсон байгаа. Тэгэхээр энэ асуудал бол ерөнхийдөө мэдээж бас холбогдох тендерийн хууль болон бусад холбогдох хуулиудаар бол бас илүү дэлгэрэнгүй зохицуулалтыг бол оруулж одоо шийдэгдэнэ. Тэгээ 8-ийн 1-р зүйлдэр бол төрийн гүйцэтгэх эрх мэдлийн байгууллагын хууль заасан зарим чиг үүргийг холбоогоор хууль заасны дагуу эсвэл гэрээний үндсэн дээр гүйцэтгүүлж болно гэж заасан. Тэгээ холбоогоор гүйцэтгүүлэх төрийн
чиг үүргийн жагсаалтыг засгийн газар батлана гэж заасан байгаа. Тэгээ ер нь бол хууль батлагдаж хэрэгжиж эхэлснээр засгийн газараас бас тодорхой журмуудыг бол гарах шаардлагатай байгаа. Төрийн гүйцэтгэх хэрэг мэдлийн байгууллагын чиг үүргийг холбоогоор гүйцэтгүүлэх тухай шийдвэрийг сонгон шалгуулалтын дүн болон тухайн салбарын асуудал иргэсэн засгийн газрын гишүүний саналыг үндэслэн засгийн газар гаргана гэсэн бас тодорхой заалтыг оруулсан. Тэгээ бас холбоог сонгон шалгуулж гэрээ байгуулалттай холбоотойгоос тодорхой зарчмуудыг бол хуулийн төсөл тусгасан байгаа. Тэгээд нөгөө талаасаа бол яг хуу нэг иргэн бол хэдэн ч одоо холбоонд бас гишүүнээр элсэх боломжтой. Энэ бол Монгол Улсын үндсэн хууль заасан эвлэн нэгдэх эрхийн бол асуудал байгаа. Тэгээд яг одоо байгаа одоо бүртгэлээс харахад бол хамгийн дээд нь одоо 34 одоо холбоог одоо үүсгэн байгуулсан үдэртсэн бол хуухан бол байгаа. Гэхдээ явандаа бол холбоотын үйл ажиллагаа бас цэгцрээд голнаас үйл ажиллагаа болон санхүүгийн ил тод байдал бас сайжраад ирэхээр бас энэ асуудал бол явандаа бол шийдэгдэх болов гэж харж байна. Гэхдээ нэг одоо хүнийг одоо зөвхөн нэг холбоог одоо үүсгэн байгуулах эрхтэй гэдэг байдлаар хязгаарлах нь бас боломжгүй одоо хуулийн одоо зохицуулалтын хувьд бол боломжгүй байгаа. Гэхдээ цаашдаа бол хууль хэрэгжээд ил тод одоо яг За ганц зөргийн тэмүүлэн гişүн. Асуулт сууна.